За тэгэхээр ч одоо 30 оны халах голын дайн. Энэ цэрэг дайны үйл ажиллагаатай холбоотой асуудлыг ч одоо манайхан бол одоо гиндин ерөнхий сайд тэр одоо Сингапур ерөнхий сайдын орлогч Самбон тэр чинь бол Монголын биш, Монгол томоотой биш байж тэгээд ирээд ярьсан тийм ээ. Зөвлөлт Японы л одоо юм байж тэ гээд хэлчихсэн үг нь орж дурцсан шиг. Тэгэхээр энэтэй холбоотой тэр хэлмэгдэлтэй холбоотой нэг айхтар Усан дана тэр талбаатай нэг юм байдаг да. Тэр тухай яах вэ? Тэр нөгөө морь торонтийнх нь. Юуруусе энэ алхын голын дайн гэж бидний ярьдаг юм чинь Японууд болохоор Номо хааны хэрэг явдал гэдэг. Оросууд болохоор Баяна алхын гол гэж нэрлэдэг зүгээр нэг байлдаан байсан гэдэг. Дайн гэдэг бол асар том утга. Байлдаан гэдэг нь зүгээр таахшигийн төвшөнд, оператив таахшигийн төвшөнд гэж ярьдаг юм даа. Японд бол тэр тэр халахын голоос сан тэр баруун халахын хооронд байдаг нэг овооны нэрийг нэрлээд хэрэг явуул гэдэг ингээд өргөчтөн. Тэгэхээр энэ нэр том юуноос энэ хандж байгаа хандлагаас эхлээд дайн гэдгийг хэн өдөөсөн хэний хооронд хэний эрхэшгээс үүсэж гарсан бэ гэдгийг харуулад байт юм л да. Энэ бол хоёр их гүрний хоорондын дайн байсан гэдэг нь үнэн. Энийг баргач хүсээгүй, халахч хүсээгүй, өөрөөр хэлбэл монгол хүсээгүй. Тэгээд манайхан бас ярихаар бүгд найрамд монголдар дуусуу тусгаар том одус байсан манжгоо бол тогзом юм байсан гэдэг нь гэрэд байдаг. А үнэн хэрэгтээ бол зүгээр энэ чинь хоорондоо хэлж байгаа хэл нь халах барга гэсэн хоёр монгол нүүдэлчин аймагуудын тоорндын хэлийн зөрчил метр одоо ингэж л харагдахаар юм. Үйл явдал нь бол тэгж өрнсөн юм байдаг. Тэгэхээр эндээсээ эхлээд энэ дайн бол монголчуудыг хилмигдүүлжээ гэж ойлгож болохоор хэзээ ч үлээ одоо монголын удирдагчид Москвад нэг уулзаад ирээд өөрчилсөн юм энэ дэр Микиян одоо та нар найрамдал найрамдал гэж байх юм. Та нар одоо их хөөрсөн юм шүү дээ гэж хэлсэн нэг үг бий. А дараа нь хорондоо генерал Бостоконог Ельцний зөвлөх байсан нэг та нар санаж байгаа ба. Номдсон уу? Тий, одоо Сталиний тухай Троцкийн тухай болоо зөндөө олон бүтээлүүд байна. Бостоконог генерал бол манай одоо миний сурчсан академийн багш, манай багш. Ленин академийн профессор хүн. Дараа нь хожим нь одоо Зөвлөлтийн армийн улс төрийн ерөнхий газар гэж байсны орлогдор гараж иж гисэн. Тэгээд дараа нь Зөвлөлтийн батлан хамгаалахын яамны цэргийн батлан хамгаалахын яамны цэргийн төвхөн институт гэж юмны захирал байсан. Тэгээд энд одоо нэг зөвлөлтийн цэрэгт юм л бол гэл болгон ирж лекц уншдаг ийм хүн байлаа. Бидэнд их хилэгтэй. Тэгээд яг багш шавийн барилгач байсан бидэнтэй заавал уулздаг. Тэгээд өөрөө бол би Монгол гарлын хүн шүү гэдгээ ойлгуулдаг. Хаптаас 15 км-ийн зайтал одоо төрсэн хүн шүү дээ би. Тэгээд хожим нь одоо би цэргийн төвхөн төвийн дарга болчоод генерал тэнд төвхөн хүрээлэнгийн захирал бид нар халахын голын дайны нөгөө 89-нд 2-3 жил одоо хамтарч том хэмжээний баримтын юм хэтгэж гаргасан киноч хийсэн уулз хэрэг асар их ажил байсан. Тэгээ нөгөө яг нөгөө төр солигдчих. Тэр мөчид эдний перестройкерч үзье автсан. Манайд одоо бас нөлөө жоохон боловч одоо тусч ийсэн тийм үед. Тэгээ тэгэхэд бол тэгээд одоо хамтарсан арга хэмжээ ном момо нэрлэх гээд одоо ингээд би нэг найрамдал нөхөрл гэсэн одоо болж үз та нар одоо цаг үеийг ашиглаад асуудлаа ярьж яваач гэж ингэж хэлж ийсэн. Тэгээ тэр хүн бол тэнд одоо асуудал маш их биш үү гэдгийг өөрөөр хэлбэл хэлсэн. Зах зүйн хэлсэн ч юм би. За тэгээ тэрнийг яг л зөвөр бидний хооронд илжээс яриа уучраас ямар тэрнийг баримт гэж үзэхэд хэцүү юм юм. За ингээд халахын голын дайн гэдэгт бол монголчууд их өхөрсөн удас үндсээр нь өөрөөр хэлбэл дэлхийн 2 дугаар дайн гэдэг одоо тулаад ирчлээ гэдгийг мэдэнгүүтээ зөвлөлт өрн Сталинч одоо тэр тухай хэлсэн байдаг. Бид нар бол цэрэгэ чөлөөтэй сэлгэж жоохын тулд
Монголын одоо бүхэр улс Монгол хэрэгтэй юм шүү гэж хэлсэн. Тэгээд одоо энд бол Монголыг байнга татаж түлхэж оруулсан. За Японч одоо бас зөвлөлттэй нэг хүчээ үзээд энэ их газар одоо нэг хэсэг газар таслаад авчихсан архал юм байсан хэрэг. Тэгэхээр Японы цэргийнхэн улс төрийн гэхээсээ цэргийнхний үдүүлсэн ийм үйлдэлээ гэж Япончууд бол ингэж хэлдэг. Тэгээд нэр томьёого тэр янз янзаар хэлээд байдаг нь одоо тэдний бас сонирхол. Тэрнийг нуух гэсэн ийм санаархал байдаг л да. За ингээд энэ дайн эхэлсэн. Бид нар юу гэж энэ бол дайн байсан гэдэг. Нэгдүгээр зэн одоо их баг дөрвөн улсын зэвсэгт хүчин оруулсан. За хоёр их бүрэн тэгээд дунд нь одоо нэг нэг нэгэ тоглоом ингэж нэрлээд байгаа Бүгд Найрамд Хамгол улс Манжиго гэдэг хоёр улс ингээд дөрвөн улсын зэвсэг төвчний хооронд явагдсан юм дайн. Хоёр дугаарт манайх энд улсын төсвийнхаа 60 хүртэл хувийг зарцуулсан тийм. Би хожим хойд төр Сангиямных нэг гойч усж байгаагаарсан 60 хувь хүртэл зарцуулсан тийм одоо. Ингээд бодоход Монголын нийгэм эдийн засгийн одоо асар их нөөц үзийг шавхсан юм дайн байсан гэж бид нар ийм байр суурин дээр байдаг. За манай зарим одоо судлаачид одоо энэ чинь дайн биш ээ, байлдаан байсан, багахан хэмжээний байлдаан байсан гэдэг нь оролцсон одоо хүчнийхээ хүчирлтгүнийг нэрэнд газар нутаг тэр оролцсон цэргийн нэр томьёогоор тэр оролцсон хүч бүрэлдэхүүнээр нь одоо ингэж нэрлдэг. Уугасаа дөрөв бид нар ярилаа, энэ зэрэг анх орж ирэхдээ тэр хил хязгаарыг хамгаалах зорилготой орж ирээгүй. Энэ чинь улс төрийн яргалал үйлдэхийн тулд эсэргүүцэл гарвал дарахын тулд орж ирсэн байсан гэдэг нь түүхэн баримтуудаар нотлогдоод байгаа юм шүү дээ. Өөр нэг ноцтой юм бий. 1936 оны 12 сарын 19-ноос эхлээд халахын зүүн дээр гэсэн жижигхэн одоо зэвсэг төмөр бэлдөөнүүд дэс үүдэлтэй энэ явдлаар маш тодорхой харагддаг. За энд яаж ясан бөхөр хил дээр тэр одоо өдөн хатгалгыг даанжруулахгүй дуудахгүй бай гэдэг ерөнхий сайд гэндин ерөнхий сайд байхдаа ингээд хориглоод байсан. Бас энэ цаашаагаа мөргөлдөн болоод ингээд даанжраад байхгүй байлгах зорилготой. Энийн ч гэндинд одоо дараа нь хөнөөх бас нэг хэргийн үндэс нь болсон хэрэг ба. За тэгээд тэр хэлийл олон одоо одоо тэр адаг дулааны чиглэлээр орж ирсэн цаашаа нэлийн гүн рүү. Тэгээд Япончууд бөмбөгдсөн айлуудыг Монголын хил рүү оруулж ирж өвлжүүлсэн. Тэгээд энэ интер дээр яг тэр чинь нөгөө нүүдэл чинь монголчуудын югаар тэр хил рүү маргуудыг орж ирээд өвлжхэд бол манай талаас нэг одоо хөөж туусан тийм хийгээгүй шин чаргалахгүй угаасаа тэгдэсэн байх. Угаасаа тийм одоо нөгөө хаяа вагтахаараа хамаар вагтахаараа гэдгээр л явж исэн. Тэгээд ингээд иймэрхүү одоо асуудлууд болж исэн. Тэгэхээр халах бараг хоёр аймгийн хооронд газар нутгийн маргаан зөрчилдөөн юусоо байгаа. За тэгээд энэ нэг зохицуудыгэд хоёр талын хилийн комисс гээд одоо энэ чинь гурав дахиж зэр нэг удаагийнхтаа олон дахин хурлдаан хийсэн одоо ийм үйлчлэлүүд болсон. За тэгээд тэр халах бараг хоёрын хоорондын энэ хэлэлцээрэл зэвсэг төргүүлдөөнд хүрэх одоо ямар ч одоо үндэслэл байхгүй гэдгийг ойлголцсон юм чинь. За тэр нэг ойлголцоогүйгээл янз бүрээр шалтак заагаад хэлжсэн. Монголын талаас энд оролцсон бүхнийг энд хэлмэгдүүлсэн хядсан. Тэрний толгойлогч нь хэлэлцээрийг толгойлж исэн Самбуу, Гунчгийн Самбуу, Ногоон Самбуу гэдэг тэр хүн байж. За юунд баргийн талаас оролцсоныг Япончууд. Энэ хоёр их хүрэн зүгээр энэ вариант ганц варианттыг хэлэхдээ одоо хангалттай энэ хоёр гүрний хооронд болсон хүч үзэхтэй байсан. Бид нар бол тэнд орж хэлмэгдсэн юм шүү гэдэг одоо энэ юм юм. За нэг ийм юм одоо энэ дээр хэлээ. За ер нь халахын голын байн бол өмнө нь одоо түрүүн бид нар ярьлаа Монголын хувьсгал зэргийн толгойг гурав дахиж яргасан. Армийн дээд бүрэлдэхүүнийг одоо тэр төрөн 96% 96% гэж хэлжсэн. Тэрний чинь нэг удаа ингэж яваад оронд нь тавьсныг дахиж яваад гурав дахин дахиж яваад ингээд дивизийн одоо даргаас дээш албан тушаалын бүх хүмүүсийг
3 дахин энэ мөнөөс. Тэгэхээр ч одоо дайн болох гэд хаяан тулаад ирчээд байхад туслахаар ирсэн зэрэг нь одоо ингэ гэдэг юм уу гэдэг асуудал одоо логикоор энийг одоо хармаар байгаа байхгүй. За иймэрхүү байдлаас сарахад бол энэ дайн болвол үнэхээр одоо бидний хэлмэг дүүшлэх чээ гэж. Тэр нэг хорооч юм ямар. За тэр нэг ч одоо хамгийн тодорхой жишээ нь тэр. Ингээд өнчин Монгол зэрэг үлдсэн. Толгойгүй Монгол зэрэг. Армийн удирд хөрөлхөний хамгийн одоо Ахмад өндөр настай нь одоо Лавсүрэн Жанжин тэргээд одоо Дэвидийн дарга нар эдгээр чи 27 настай залуучууд хойноос хамгийн Ахмад хамгийн Ахмад нь 27. Ингээд одоо дайнд одоо тэр энэ бол дайнд орох тэр анхны өдрөөс эхлээд одоо үр дагавар нь харагдаад эхэлж байгаа байхгүй. Маттас 8 дугаар дивизиг байлдаанд анхууруулхад шүүн өрөөд одоо тэрний чинь тосж яваад байлдааны фронт руу одоо оруулах ёстой байтал тэрний тэр дарга нарын туршлага байсангүй. Ингээд тэр шугама хэтрээ цаашаага тэр Сүмбрийн цагаан нуруу цаашаа хэрэг уул гэж ярьдаг. Зүүн хан уул гэдэг. Тэнд очиж хоноглоод өглөө багуудын хэр наашаага эргээд Сүмбрийн цагаан нуурын цаанд явж яхад нь тэр 8 дугаар дивизийн 22 дугаар марторог 17 удаан 5 хүшүүдтэй онгоц гэж одоо нэг баримтвий дээр нэг 10 гарын онгоц ирж бөмбөгдсөн. Тэгээд бөмбөгдөөд одоо тэнд бол асар их хохирол үүссэн. 75 хүн өгсөн тэнд. Тэгээд тэр ерөөсөө тэр техник одоо тэр идэж явах юм тэмээ мал одоо тэгээд улаан дава хүшүүдтэй онгоц байна гэд хараад байсан чилгэнтэн дээр үрэл бөмбөгдсөн гэд ингээд. За энэ 1989 оны улаан удсан дээр 8 дугаар сарын 1 дугаар дээр би байгаа тэр. Тэр үнийг одоо улсын номын сандал байдаг байх одоо манай зэрэгт чинь одоо сонио байхгүй болгоцсон байж байгаа шүү дээ. Тэр 89 оны сонио байдгүй. Тэгээд тэр бол байж байгаа. Энийг одоо дамжинд орж битэр тэр нэг удаа дамжинд орж битэр ярьж байгаа тэр одоо Лавсүрэн Жанжиныг баатар болгох тухай асуудал яригдчихсэн үе. Баатар цол өгдөггүй. Тэгээд одоо Ахмад байшад бол барьж ичих гээд болдгоо. Тэгээд тийм учраас Лавсүрэн Жанжины асуудлыг тавихад одоо тэр өмнө нь одоо саад болох энэ 22-ийн асуудал саад болж багдггүй байсныг өмнө нь учир нь тэр шүү гэдгийг хэлхийн тулд тэр сонин дээр тэр нэг юу нийтлүүлж исэн одоо тийм. Тэрэн дээр нэлээд баримттай юмнууд байгаа. За ингээд 22 дугаар хорог бөмбөгдөө тэр биш болоод Монголын хороо байсан болж таарад тэгээд тэр Оросын онгоц болж таарад одоо ингээд явчихтай зэрэг лусан дунаг одоо гарцыг бол юу гэхэл орлог жинжин. Өвчнгийн жинжиний орлог шүү тэр хоргоонтыг командлж исэн лусан дунаг хэрэг уулын орой дээр дурмд сууж байгаад одоо сууж байгаад Японы нэсэг хүчинд улаан таван мушугаар бодож ирээд одоо ингээд бөмбөгд гэж хэлээд бөмбөгдүүлсэн юм аа гэдэг. Ийм зургал тэнд орсон одоо Ахмад Айчтын дурсамжууд дээр зөндөө бий. Ингээд лусан дунаа гэдэг эсрэгөө ингээд бидний бөмбөгдүүлсэн гэж ингээд ярьж идэг болгоо. Тэгээд лусан дунааг дээр энэ одоо андуурсан уу санаатай юм бөмбөгдчихөөд тэгээд тэр дурлагч анжиныг барьж аваад явсан. Тэгээд сквацац. А лувсан дунааг цагаатгаад ирсэн материалдэр 56 хонд цагаатгсан энэ чинь 20 дугаар их хурлын дараа. Ирсэн материалдэр тэр тухай үг үсгч байх. Тэр хэрэгээр бариагүй зүгээр л одоо барьж байгаа л явцсан тэгээд одоо тэнд цаадсан. За иймэрхүү юм байдаг. Тэгээд энэ хороо тэнд юу болсныг одоо хорооны комиссар ерентэн зэдэж ба олон жил хөөцөдсөн тэнд одоо маш тодорхой хэлсэн дурсамж явцсан одоо тэр нь хэвлэгдсэн ингээ байж байгаа тэр 89 онд мөн улаан удсаны одоо цуурлаар гарсан шагдрын битсэн нийтлүүд байж байгаа. Тэгээд би хожим нь одоо номонд тэр нэг оруулсан тийм иймэрхүү үед тэр хорон дараасан дайм гойгоогүй тийм. Тэгээд одоо яг хэнийг цэдиш хэнаири за тэгээд динч нь яг ингээд байлдан дурш. Тэгээд зуны дуршид тэр хорооч нь 8 дугаар дивизийн тэргүүн хороо нэрхтээ байлдсаар байгаад тэгээд дайн дуусаад төгсөөд 9 сарын
12 байна уу. Тэр байлдаан булсан газраас 200 км-ийн зайд шүү дээ. Тэр одоо Нөмрийн гол Мануудын тэнд. Мануудад одоо хуралдсан хүчийг өчөж, цохиж хөөгөж. Тэр ганц морин хорог одоо яг нэг 4 хүүгээр дэмжүүлэл ингээл явуулсан. Тэгээ тэр тухай одоо түр асар хүнд замыг байгаль цаг уурын нөхцөл цасан шамраг мамрагтай одоо тэгээ морь молн нэгсэн цутсан одоо нөгөө очгсон хоног хугацаанаас уугасаа тэр өгсөн тушаал нь бол үндэслэлгүй. Тэр хүмүүс замаар явсан. Зай хэмжээ л чинь одоо зай хэмжээ цаг уурын нөхцөлийг бодолцоогүй өгсөн. Бийлүүлэх боломжгүй тушаал. Тэгээд явж очоод тэнд тэгээ тэр мануулын орой дээр уулын техник хэрэгслэр бэхэлсэн газрын өдөр ил цагаан тэр дорно байж чөргөлүүлсэн. Энэ бол асар хэрэгэлзээтэй байдаг. Тэгээд тэнд тэр шөнийн байлдаан болсон. Тэгээд 22 дугаар хороо байрлалаасаа ухарсан. Дөрвөн эхүүгээ одоо тэр шавард суулгасан. За тэр дөрвөн эхүүг байрлуулах газрын тухайд бол сургагч хорооны захирагч хоёрын хооронд бол нилийн халуун маргаан болсон гэдгийг Ахмад Байшатууд нь ярьдгийн. Тэгээд эргээд одоо тэр юу гаргаж, гол гаргаж, цаана нарийнхан гол, шавартай гол гаргаж байрлуулад өдөр. Ингэсэн гээд тэр таагчгийн үднээс авч үзэх юм бол тэр үнэхээр эргэлзээтэй одоо тийм юм бол байдаг. За ингээд шүн нь одоо байлдаан болсон. Тэгээд тэр тухай тэр цэдийн шүүн дурсамжинд маш тодорхой хэлсэн байж байгаа. Яаж яаж байлдсан яасан. Тэгээд өглөө болоход мөн ухраач чадсан. Тэд нэр нөгөө байрлалаа сэргээ чадсан. Тэгээд тэхэд одоо их уугаа алдсан. Өөрсдөө бол замаг мамга аваад үлдсэн шүү дээ тэд нарт нь зүгтээд яваа. Тэгээд энэ дээр маш эргэлзээтэй юмнууд байдаг. Тэгээд энэ дээрээс нэг юу харагдгүй хүлээ зэрэг нь эхлээд очиж одоо нөгөө андуурсан ч юм уу 22 дугаар ороо бөмбөгдснийг цайруулахын тулд тийм юм руу явуулчаа юу гэж. Зүйн одоо тэр юу хоронтын хамандлал тэн дээр нисэх хүчин гаргаж өгөх ёстой. Хүчрэхэд зэвсэг техникээр одоо дэмжүүлэх ёстой. Тагнуулаар мэдээгээр хангаж өгөх ёстой байтал юу ч хийгээгүй. За энэ тухайд хэнийг Жуков армийн нэгдүгээр бүлгийн командлыг буруутгах тийм ярээнүүд цухалцдгийн. Тэр бас үндэслэлгүй гэж боддог. Яагаад вэ гэхлээр дээд удирдлагаас одоо Москвагаас энэ үнийг зохион байгуулсан мэт харагддаг байхгүй юу? Тэр нисэх хүчнийг зогсоогч тушаал юм нь байгаа. Би тэр номон дээр нийтлүүлсэн байна. Гурван галын дунд гэдэг номон дээр тэр тушаалууд өгсөн дээрээс ирсэн Москвагийн заавар гэдэг дээр тавьдсан байна. Гурван гал гэдэг чинь? Гурван гал гэдгийг яг уу дээр нэрлсэн байна. Одоо дайн ихэлсэн ер нь халахын голын дайн гэдэг чинь үнэн хэрэг дээрээ бол хоёр дайн байлаа шүү дээ. Ил одоо фронт дээр одоо Японы эсрэг одоо байлддаг дайн, ил дайн. Улс төрийн хил эсрэг дараас нь удирдах бүрэлдэхүүнээ дайны дуршил баривчилсан. Баривчлаад байсан, цуудаал аваад яваад байсан. За тэгээ тэр нөгөө түрүүн чиний хилээд байсан 221 дэхээр юу гар чинь загтал болов. Тушаал. Тушаал. Маш тушаал. Тэр бүр чинь одоо нэг вие илчлэх гэдэг юмнуудаар нилээд хэсгийн ясан. Одоо тэн дээр 1300 гаруй хүн байдаг л миний тооцоо гаргаад нийтлүүлсэн юм байж байгаа. Тэгээд тийм байдлаар бол хохирл бол ихээ. Тэр дайны фронт дээрээс одоо дээрээс нь бас нэг гал. Дээрээс нь одоо Японы хүн бүгд нь ихэн үедээ Японууд бол агаад ноёр гэж ясан. На Монголын морин зэрэгт одоо ганц яаж ч болдгүй юм бол одоо агаараас тэр дэзгүй цагаан бол дээр агаараас бөмбөгдүүлэх явдлаас тарж дахихаас өөр ямар ч арга байхгүй. А наан тэр одоо 22 дугаар хороо улаан таван хөшүүтэй онгоцнуудад бөмбөгдүүлэхдээ бол манай хэрэг юм гээд зүгээр суваагаараа явж ирсэн. Тэгээд бөмбөгдүүлсэн тийм учраас суурчихсан одоо юм. Тэр одоо халах голын тэр юм чинь энэ 2 дугаар дайнаас өмнө хамгийн олон зэвсэг техник оролцсон энэ тэргээд ярьдаг байх тийм ээ. За тэнд одоо зэргийн одоо таагчгийн үднээс нь бол одоо маш олон юм бий. За юуны өмнө энэ бол
газрын болоод агаарын цэргийн харилцсан ажиллагаа гэж цэргийн хэлээр бол хэлдэг юм. Тэр харилцсан ажиллагаа гэж юм бол одоо огт боловсрогдоогүй байсан. Өөрөөр хэлбэл дээгүүр нисэж байгаа онгоцондоо би танай талшгүй гэдгээ таниулах тэмдэг одоо ямар юм байдгийг тэр хожим боловсрогдсон юм. Тэр үед байгаагүй. Тэгээд ийм их хэмжээний одоо зэвсэг нисэх онгоц газрын зэрэг хоёр хамтраад одоо байлж ирсэн тийм тохиолдол өмнө нь гараагүй байсан байхгүй. Тэгэхээр зөвлөлтийн бүр спанд байлж ирсэн онгоцууд нь тэр ирсэн шүү дээ. 100 хойд яттад хасаа нэрний орчимд одоо энэ спанд 36 онд байлж ирсэн тэр аас нисгэгчдийг авчирчиж зөвлөлтийн зэрэгч нь одоо нисэх хүчин агаар ноёрох болж байгаа байхгүй. Ингээд дээрээс одоо хүний өөрийн онгоц бүгд нь урдаас тайсан бууд нь араас төр барьж явна. Ингээд уруу маруунгаар хэлчихнэ. Тинчин нэг анха онгоц онгоцсон өрхийг чинь одоо халахгүй. Тэн дээр зулсны буруугай гэж одоо Монголын нисэх хүчний ахлагчаар нь явж исэн зулсгийн буур гэж одоо энэ Дундгов аймгийн холдсон юм гарастай юм байлаа. Хожим бүр хожим нь одоо бид нар энд одоо тэр төвхөн асуудлаар олон ярьсан. Одоо энэ Санжаачуу аюун яруу найрагч. Тий болгоо. Төрийн соёрхолтой байж тээ. Тий. Тэр нөхөр метр чинь энэ бургаан тухай хэд хэдэн нийтлэл гаргаж бас хоорондоо уулзаж өдрөл явсан. Тэгээ баруугаа тэрнийг одоо манайхан болов тэнд шуудангийн үүрэг гүйцэд гэдэг байсан. Нөгөө хоцрогдсон жоохон онгоц нь ууч тээ. За. Японы хөлөлд одоо учиргүй өвчин чадалтай урдан онгоцнууд ингээд тэгээд нэг одоо шууд нь хөргчихэд ингээд буцаад явж байхад дээгүүр нь юуны Японы нэг нисгэгтэй хүч өчрөө доогдохгүй гэгээ хажуугаар нь ингээд инегээд өнтер тэгээд нэг ороод өргөтэй зэрэг гэнтг нэг өх ширн гоцоогод их тата дэлгэрүүг нь мөргөчихсөн тэгээд хоёулаа сүрсэн хоёул байхгүй хоёулаа сүрэхгүй гэдэг хоёр онгоц тэгээд сүрч байгаа тэгээд тэгээ тэр тараа нь хийнэ гэж ярьдаг байхгүй. Тэр дэлхийн байх тараа нь хийнэ. Энэ агаарын дэнд одоо гараагүй юм шүү дээ. Өмнө нь гараагүй байсан юм. Тэгээд одоо зөвлөлтийн нисгэгчдийн тараа нь хийсэн. Тэгээд энэнийг бол Монголын нисгэг тараа нь хийлээ гэдгийг бүр хожим одоо нөгөө Венерийн эрин сурвалжлах түүхийн эрин сурвалжлагын одоо энэ мэдээг олсонсод зөвлөлтийн нисгэгчд тэнд хэлсэн байдаг. Монголын нэг нисгэг тараа нь хийсэн юм шүү гэж. Тэгээд ингээд эрсэн тэгээд тэр үед чинь онгоц эвдсэн хэрэг гэдэг юм бол нөгөө эсэргүй мөнд болно. Учираас чимээгүй дардсан болсон гэж ингэж ярьдаг юм. Тэгээд боргоо одоо ингээд юу ч болоо ингээд өнгөрсөн. Тэгээд нисхийн архив байхгүй болсон. Манай чи ярих юм бол их юм биш шүү. Тэр бол залуу хүн байсан бид тий бодвол. Тэр залуу байдаар. Тийм байтал. Одоо бүр хожим 90 хэдэн онд байж исэн хүн гэхэр чинь тий одоо юу төрсэн он сар юм байж байгаа л та. 20 хэдэн настай залуу байхгүй. Монгол Манжгоогийн хилцээр гээд 3 удаа болсон тийм ээ. Тий. Тий. Тэрний протоколыг ч одоо манай Гомсронго Батбаяр энэ тэр эвлүүлсэн тийм ээ. Тэдэн дам бай Батбаяр. Энэ хилийн одоо Москвад ингээд тогтоочихсон гэлээ гээд нэг яриа байдгийн тийм. Тэгэхээр энэ чинь юм байна. За ингээд 9 сарын 6-нд тоогоо Молдовыг урьсан юм уу? А Молдов тоог урьсан юм уу? Тэр нь мэддэхгүй хоёр янзаар хэлчихэ Оросын төвчин. Ямар ч ус уурдсан баг. За ингээ одоо энэ дайн төгч одоо шовтрох төгч гээд. А дайн дуусаад хилийн асуудлыг шийдэх гэж. Тэг яаж шийдэх вэ гэхээр тэрүүн талын комисс гарна гэж. Манжго, Монгол, Зөвлөлт, Японы гэж. За тэгээд комисс байгуулагдсан баг. Ингээ комисс байгуулагдаад тэгээ яг 9 сарын 14-нд яг тэр дайнд одоо үндсэндээ яг тэр оцсон газар зогссон мэнэ шүү дээ тийм ээ. Тэгээд энэ дараагаар энэ 39-ны 8 сарын 17-нд нэг хэдийн комисс хэдийн газар байгуулагдаад 3 газар Орсын нутаг ингээд одоо хуралдсан юм байна. Хуралдаж 41 оны 9 сард тэр хэлэд дууссан байна. За тэрүүгээр болохоор зэрэг Манжуугийн баруун урд талын хэл Монголын зүүн хойдлын хэлгээд тэгээ тэрний тогтоолт 119.115 гараас зүүнөр тэгээ тогтоосон юм байна. Тэгээ нэг хэсэг нь утга нь бол одоо тэр ман бол ирсэн тэр чинь бол цаана орсон юм шиг байна тийм үү?
Тий, цаана орсон. Одоо Монгол Улс бол комиссийн дарга нь дорж гэж хүн бай орсон байна. Одоо ийм тэр Монгол Улс ямар хүн орвол ямар санал тавиг үү ерөөс одоо цэгийн төвчдөд энэ үзег юм шиг байна. Би бол олж үзег. А тэгээд энийг 41 оны 11 сарын 15-нд засгийн газар намын төвөөрөө улсын махурлын тэр бүлэгчдийн өргөцгсөн хуралд танилцуулсан баг. Ерөөсөө нэг хэл тогтоосон тухай сонсхийг за тэнд бол ерөөс их хурал засгийн газар бүрэлдэхүүнээр орсон хаагур яа тогтоосон ерөөсөө бичих. А тэр 115 гэдэг бол зүгээр одоо судлаачтай гаргасан юм байж. Тэгээд тэр газар нутгч нь одоо тэр үедээ Манжгоо за ингээд нөгөө Манжгоо байхгүй болсон дараа одоо үндсэндээ одоо хаттай нусгал шилсэн. Тэр зэрэг Монгол одоо газар нутгасаа тийм талбай хэмжээ гэж байна шүү дээ, тийм ээ. Тийм. Хэдэн өрийн хэмжээний 9 квадрат километр нутаг тэр үед Манжид шилжсэн юм бэ. За Орос Манжгоо хоёрын хил яа тогтоосон юм бэ гэдэг бол тодорхой. Тэгэхээр энэ дайнд бол үүндээ за яг Монголчууд бол тэр хил тогтоох комисстэй оролцсон оролцсон. Гэхдээ ер нь одоо санал өх хэрэгтэй байсан юм уу, сонсох хэрэгтэй байсан юм уу гэдэг нь тийм байна. Бараг одоо зүгээр сонсогчоор л ингээд ажиллагчаар л байсан байна. Тэрнийг энэ төр бол их нягтл уу штэ. За тэгээд тэр төрний юунд бас нэг юм байна. Тэр 22 дугаар хорны батрын дарга, хорны комиссар интервью Орос сургагч нар тэднээс одоо бас баригдсан байгаа штэ, тийм үү? Тийм үү, тийм. Тэднээ тэг яаж хүзэн шийдэгдсэн бэ? Шийдэгдээгүй. Цэмиг үл өнгөрсөн үү? Тэгээд одоо ягхоо тэр манаудыг атлаа гэж хорны комиссар, дарга комиссар хоёрыг дамдинжив гэж юу нэ нөгөө их хүний ветераны дараа амдинжив бас бас хүмүүс одоо тэр хүнцэг дорж үлээ хүнцэг оруулж үлээ нөгөө юуны ветераны улс төрийн орлогч тэр нь тэднийхээ эсрэг мэдүүлэг өгсөн тийм юм байдгийн тэгээд яг данзан шийдгүүлсэн тэгээд хорооны дараа комиссар хоёр бүр хожим болтол одоо тэгээд тэр бүрд гэж газар яриад байгаа юм. Хасхын голын чихм хаах нь байгаа юм тэнд одоо газар одоо ингээ хоригдж ийсэн тэгээд амиг уу гэсэн цаазын ялуу ночход амиг уу гэд байсан бүр гойлгуулах гээд тэр бүр явсаар байгаад цэдэн зэдний шухан дурсамжин дээр их тодорхой байгаа. Өөрөө чамаараад надтай зөндөө ярьсан. Тэгээд одоо бүр аргаа бараад нөгөө комиссар ууг нь хамрагтнуудын чинь үгсэн хувилд хулмцаа олохгүй тулд чинь тус тусд нь байлгах ёстой байтал цэдийн шин нөгөө бадарч дээр нь оруулж аймаг хувилгаад одоо ингэж хэгээд тэгээд тэрэн дээр би боддог байхгүй энэ шүүхийн бас монголчууд байгаа тэгээд нөгөө гэн буруугүй гэдэг нь ойлгомжтой байдаг энэ сайхан залуу 26-ах настай байсан байх бадарч чинь энэ сайхан залуугүй чинь одоо ингэж хөнөөчлөлтэй юм шиг үгүй нэг миний буруу байсан юм амиг өгөөч гэж хэлээч гэж хэлүүлчихин тээ ингээд одоо наатаар нь хэлүүлээд одоо яасан бэлтээ тэгээд цаас харандаа өгөөд одоо энэ дээр тэр амиг өөх юм а бич гэсэн зэдий шуу оруулж өгсөн оруулж өгөөд одоо бичээч гэсэн чинь над тийсэн буруу байхгүй японочууд дийлэхгүй болохоор өөрсдөө гүйцээ гэж бодож байгаа юм болов гүйцээ нь биш бичлээ буруугаар айтсан. Япончууд яагаад вэ? Япончууд? Япончууд дийлээгүй юм. Дөрвөн сар байлгахад намайг дийлээгүй юм. Тэгээд өөрсдөө гүйцээ гэж бодож байгаа бол гүйцээд юм байгаа гэж. Тэгээд энэний цаана одоо бодогддог байхгүй юу? Нөгөө мөнбөгдүүлсэн явдал зин үзүүр сэжүүр одоо явж байгаа юм байна гэдгийг тэр дараа одоо төсөөлсөн байж болох гэсэн сэжиг байдаг байхгүй юу? Гэрч. Халахын голын дайнд яг бид нар одоо бүрэн биш мэдээл эн чин нуудаг байсан тэр үед чинь. Аа. Социалист зэрэг бол одоо өөхөх хэсгүй алгадах хэсгүй. Хүний хэрэг хэлтэрсэн юмыг давж гарах ёстой гэсэн. 5 дугаар сарын 28-ны өдрийн өөрөөр халахын бодод хайлаастын голын бэлчир газар болсон анхны тололдоонд манай зургадгаар дэвэж үндсэндээ ялагдл хүлээсэн японочууд асар давуу хүчээр одоо дайраад ингээд
Тэгээд тэр Дэвизийн сургуулийн сүмд Дэвизийн штабыг хамгаалж байгаад тэгээд одоо Ностын хэм лэгшид гоё гэж Улс аймгийн гаралтай ийм хүн хожим нь бүр биеийн муудаад байхдаа одоо юм нэр өвлдөх ёстой шүү гэж надад одоо нэг хэлж битсэн юм аа өгч интрин гэсэн тэгээд 150 хүнтэй байсан манай сургуулийн сүм Багдарга нарыг бэлтгэдэг сургуулийн сүм байх. Тэр 150 хүнээс чинь одоо бид нар нэг 70 орчимтой л үлдсэн юм шиг дээ гэж. Ингээд бодохоор тэгээд тэрүүнийг бол ор таснуус. Тон дороогүй юу? Тон дороогүй. Тэрүүнийг бол ор таснуусан. Нуугаад яасан бөхлөө зэрэг сургуулийн сүм гэж ерөөсөө байгаагүй гэж хэлээд дараагаа хэлсэн. За энэ чухам одоо хинээс гаралтай яаж ин гэсэн байдгийг мэдэхгүй. Айрмын хохирлыг нуухын тулд энэ ч зөвлөлтийн зэрэг дөрөвчн дөнгөж ирж исэн үе үнэндээ манайх бол хүчин мөхсдсэн одоо тийм байдаг байхгүй юу. Ингээд одоо хагас шахуу бүслэг дээд. Тэгээд энэ юмд чинь Дэвизийн дарга шаарь буулгадж байгаа юм. Дэвизийн дарга шаарь буулгадсан дээр маш их маргаантай одоо 90 оны ихэр бол Василий сургагч одоо хайцсан бэ гэдэг асуудал. Шарив хаанаас авууд уусан бэ гэдэг асуудал түмэн юм яригдсан. Тэгээд тамсагт оршуулсан шарив гэж шарилыг ухаж гаргаж үзсэн шттэ. Манай нэг комисс яваад. Тэгээд үг дуурайгүй тэгээд орхисон. Ийм мэтийн зөндөө бидлэнтэй юм уу бэ? Одоо манай энэ санхүүгийн гамболт, доктор гамболт. Энэ Алхын голын дайнд ам өргөдсөн хүмүүсийг нэрээр хөөж тоолоод 232 хүний нэрэл гаргасан. Сургуу алгуулсан 31 хүний нэр гаргасан. Бүгд 30,000 хүн цаасуулдаг. Нөгөө цаасуулдаг гэсэн чинь одоо 10 дахин. Зөв би бен тийм. А тэр юун дээрс миний тэр 3 галын дунд номон дээр бол би илдээд одоо 9.1 хэд дахин гэж би тооцоо гаргасан байна. Тэгээд хоёр их гүрний л одоо хөвч үзэх дэлхийн одоо энэ өмнө нэг ашраад явах тэгээ зөвлөлтийн талч одоо тэр зорилгодоо хүрсэн. Монголчууд бол энд хүчээр татагдж орсон. Ийм л дайм болсон. Тэгээ бидний ярьсан энэ зүйл бол ерөөс худлын ярьсангүй. Ямар ч юм хэтрүүлсэнгүй. А зүгээр түүх үнэн байгаасан гэсэн үгдээс ярьлаа.